Nox Medical-аас үйлдвэрлэсэн 24 орны загвар Use Therapy гэж нэрлэгдэж байгаа. Body, Face гэсэн хоёр төрөл байгаа. Face Usm Therapy нүүрний гоо сагны аппарат нь дотроо 6 төрлийн багажуудтай. Нэгдүгээрт камер. Нүдэнд харагдахгүй арьсны ширхгийг 2000 дахин томруулж харагдуулах ба энэ нь үйлчлүүлэгчдэд илүү мэргэжлийн зөвлөгөө өгөхөд туслана. Хоёрдугаарт плазма. Плазмагаас үүссэн электрон ион нь эсийн мембранд хүрч үрэвсэл бактерийг устган ариутгах үр дүнтэй байна. Гуравдугаарт Thermergy. Арьсны гүний давхаргад халуун шатаалт үүсгэн энэ нь агшил суналт гэсэн үйлдэл гаргана. Ингэснээр арьсыг чангалан өргөх V-line үүсгэх давуу талтай ба монголчуудад Hypo гэх нэршлээрээ алдартай. Дөрөвдүгээрт Sono. 3-аас 10 MHz буюу хэт авианы чичиргээ үүсгэдэг ба арьсны чийгшлийг нэмэгдүүлж нөхөн тэлжилтийг сайжруулахад туслана. Тавдугаарт EMS. Нам давтамжийн цахилгаан нь булчингийн ширхэг бүрийн эдийг өдөөж булчингийн тэнцвэрийг хадгалахад тусалдаг ба нүүрний зөв хэлбэр үүсгэх, хонхорхой хүнхийж зай гарсан хэсэгт дүүргэлт үүсгэх давуу талтай. Зургадугаарт RF. Өндөр давтамжийн цахилгаан нь лимфийн урсгалын бөглөрүүг тайлах ба арьсны гүнд дулаан үүсгэн бодисын солилцоог сайжруулан сээгэн массажны үр дүн гаргахад тусалдаг. Багаж бүрийг тус тусад нь ангилан батга, сорви нөсөө тол, арьс чангалах V-line, гүн чийгшил, нүхжилт гэх мэтчлэн эмчилгээ болгон ашиглах боломжтой ба бүх төрлийн нүүрний гоо сайхны эмчилгээг нэг аппаратаар шийдэх боломжтой хамгийн сүүлийн үеийн аппарат юм. Body Usm Therapy биеийн гоо сайхны аппарат нь дотроо 7 төрлийн багажуудтай. Нэгдүгээр Head Suction E-Therapy. Дотроо биеийн хэсэг бүрт дарах дөрвөн хэлбэрийн багажуудтай ба энэ нь халах, сорох, цахилгаан гэсэн гурван үйлдлийг нэг дор үзүүлэх давуу талтай. Тухайн үйлдлүүд нь бодисын солилцоо сайжруулах, биеийн арьс чангалах, биеийг зөв хэлбэрт засах, чангарч зангирсан булчин суллах, ядаргаа тайлах үр дүнгүүдийг үзүүлнэ. Хоёрдугаарт E-therapy эндүү. Энэ нь халах, цахилгаан гэсэн хоёр үйлдлийг нэг дор үзүүлэх ба биеийн энергийг дээшлүүлэх, лимфийн бөглөрүүг тайлах, мөр хүзүүн хуянг задлах гэсэн үр дүн үзүүлнэ. Гуравдугаарт E-therapy сам. Энэ нь цахилгаан гүйдэлтэй ба хуйх, биеийн түүвэр ясан хэсгүүдээр гүйх боломжтой ба биеийн хор гадагшлуулах, цусны эргэлт сайжруулах, булчингийн уян хатан чанарыг сайжруулах үр дүн үзүүлнэ. Дөрөвдүгээрт cavitation. Секундэд 58 Гц-ийн давтамжтай хэт авиан долгион LED гэрэл гэсэн хоёр үйлдэлтэй ба энэ нь өөхний давхаргад хүрч өөх айлуулангаа арьсны нөхөн төлжилтийг сайжруулах үр дүн үзүүлнэ. Дээрх багажуудыг холбоолон биеийн алжаал тайлах, зангирсан булчин суллах, энерги нөхөх гэсэн цахилгаан бариа хэлбэрээр мөн биеийн өөх хайлуулах, целлюлит бутлах, биеийн галбир засах гэсэн хэлбэрүүдээр ангилан эмчилгээ болгон ашиглах боломжтой.